За. За сүүлийн үеч одоо яг үүндээ ашигтай том төсөл бүр дээр л мэдээлэл ойрхон байдаг хүмүүс. Дараа сэргийн бас оролцоо байснаас бүдлэн хутагддаг нөхцөл байдал салбар үүрээ гарч эхэлж байна л да. Гарч байна. Гарсаарч байгаа юм байна. Яг л ийм нөхцөл байдал энэ аль ширний салбар дээр бас нүүрлээд байна гэж харж байна. Тухайлах юм бол дархан ч шүү дээ. Яг гишүү жан занзын өөр мэдээлэлтэй байгаа. Тэг энэ нөхцөл байдлуудыг бид нар одоо яаралтай зас чадруулахгүй гар бас цааштай энэ өөрөө нэг голдролд ороож явах боломж олцсон хомс юм аа. Яг ийм байдлууд нүүрснээр өнөөдөр 300 мянган малчны олж болох ёстой байсан орлого жалгын нэг хог болоо хэвтчихэ. Тэгэн дээр бид нар нэг төрн төршиг байгаад хувийн өвчлөлтэйгээ хамтраад хийх ёстой юмнуудаа нэг тодорхой болгож явах хэрэгтэй байгаа юм аа. Хамгийн гол нь энэ олон хүний мэдээд ойрхон байдаг ашигтай орлоготой юм болгон дээр олддог тэр нэг сүлжээг л бүгдээр л хасан зогсоочмор байгаа юм да. Ингэхгүй бол одоо бас ажил явахгүй дээ. Дархан дээр юу болсныг мэдж байгаа шүү дээ бүгдөө. Тэгэхээр энэ бодит нөхцөл байдлаа тулгуурлсан зөв гарц гаргалгааг манай яамныхан бас бодлогын байгууллагуудаас олооч ээ. Тэр хууль хяналтын байгууллагад нь өгдөг бол өгөөд шийдлүүд гарах хэрэгтэй. 30 жил бид нар ийм нөхцөл байдалд явж байна. Одоо цаашдаа яах юм? Ахаа л ийм байдлаар явах юм уу? Хэрвээ бид нар энэ нэг аль ширний үйлдвэрүүдийг бид нар ашиглалтанд оруулаад их эргэлтэнд оруулчих юм бол тэр малчин өрхүүч гэсэн тодорхой орлоготой дээрэс нь өртөг шингэсэн үйлдвэрлэл бий болж бид нар дотооддоо энэ үйлдвэрүүд бий болох сараа эдийн засгаа солонгоруулах бодит боломжууч гэсэн бүрдэн шүү дээ. Яг өнөөдөр бид нар ч юу саатыг болж байгааг бол яг юм нэг мэдээлэл ойрхон байдаг олон хүний эрх шиг л нөлөөлөд байгаа шүү нөхдөдөө. Инээс ангид ажиллахмаар байна гэдгийг хэлээ. За баярлалаа. За гүшүүд үгэл